юм мартаагүй зү дарга. За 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 очоо болчихжээ тэгвэл. За сайн байцхан уу? Аяллийн тэмдэглэл эхлэх гэж байна. Тий. Өнөөдөр бид нэг өнөөдөр ч яах вэ? Өнөөдөр ч очихгүй л тай. Юу нь бол зорилго бол хэрэгс нуур үзэх гэж явъя. Тий. Хэрэгс нуур руу очино. Тэгээ өнөөдөр замда хоноод маргааш дахид замда хоноод тэгээд очих бах. За ямар ч суртаа ил болох байхаа. Эхлүүлээ бүгдээрээ. Хацгээ сайн уу? Юу юм? Чи хөдөө явах юм уу? Окей, яв цай. За баяртай шаяваа. Аа. Уул руугаа зөндөх баригдсан байгаа байхгүй бас. Тийм шүү дээ. Эмээ одоо хэрэгс нуур явах гэж чинь гоё юм уу? Гоёлгүй яах вэ? Анаа эмээ бүр амар хүсдэг байсан гэсэн. Эмээ яхаа хүслийг биелүүлээ за. Хүслийг биелүүлж оонаа. Цагаа байна. Тэврийн төвчөө юу? Тэврийн төвчөө байхаа болсон. Яа. Одоо одоо байгаа байгаа. Шин энэ хуучин байхгүй шин дээ байгаа. Байгаа байгаа. Би энэ байхаар гарахаар зааж игээ. За ёо. Тий, бид нар нөгөө. Энд ч юусэн хаана юу аа мэддэхгүй зөндө сплэшной юм барилга байшин болцсон юм шиг. Тийм үү. За уучлаарай. За эмээ нөгөө. За эмээ товчоо чи энэ байна. Хаана? Энэ байна. Энэ ирж байна. Ийм болсон юм. Тий. Оо за за. Тий, ийм болсон шүү эмээ. Болно үстэ одоо. Юу ээ чи одоо бичээд байгаа мó? Дас. Оо чи чи чи. Чи би бол гэр бүлэрээ яваа би ингэж хэлэв. Yes. Манай жуулчд. Ой. Манай жуулчд морь тэмээ үцгэр ирлээ. Тэмээ хүн үцгэжтэй. Бид илэн тусгаад ирсэн байгаа гэж. Ой наа. Гоё гоё штэ. Хүн дээр үү. Бууцаа анхта тэмээ хүн үцэж байгаа тий. Бүхэл гоё зөөлхөн байгаа штэ. Хацка айга мурддгүй. Барьж байгаа аав нь барьж байгаа айхан байхгүй юм уу? Тэмээ унах ямар байна? Тэм бүгд гоё байсан. Энэ айж уйлаад. За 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 цааш хөдлөх үү? Цааш аялаа хөдөлцгээе. Энэ ямар сони эвгүй үнэр үртэй дээ. Саа тавсыг тавсыг зүгээр ээ миний яг 50-50. Зя арийн сайхан хангаан төв цэцэрлэг хоттой ахин ирлээ гэж. Үу цэцэрлэг хоттой маань хөл хөдлөх юм амар очно. Ээ үе ха. Цогсоол мөксөл олдохгүй амар юм болчих шít. Амхандаа наадам маадам өнгөсөө дараа хүмүүс юу буцаж байгаа болов гэж гарч ирсэн шít. Үгүй юм байна уу. Манай дэлгүр өшөө орно гэж орцсон. Тэгээд жолооч машинда байж ийг нэ. Ой манай тэр явчихнаа. Бид энд нэг удаа саатахаар гооллоо. Шууд эндээсээ цаашаа яваа тэрхийн цагаан нуурын дээр очих нь гэж байна. Тэгээ бүгдээрээ тэрхийн цагаан нуур руу явцгаая да. Хүн дэлгүүрлүүд агуулж ороогүй юм байж ш. Зураг даруулчаа. За за одох. Хүн дэлгүүрлүүд агуулж ороогүй юм байж ш. Аршаа өдрийг намайг явуулчихдаг бас. Өөрөөсөө тэнц очоод хараа. За зураг авахч. Аршаа ямар байна дарга? Гоё юм аа. Хүнээр зөөд гэж явах бүр гоё юм аа. Босгомжтой, босгомжтой. Босгомжтой, босгомжтой. Босгомжтой. Яа ингээд манай аялал дотор ингээд бацаахахын гэр бүл нэгдсэн байх шүү. Аа. Эмээ одоо машинаасаа урах гээд нүгүү юу? Урагцсан уу бүр? Зөө зөө зөө. Эмээ манай машинд байхад уг нь би машиндаа бас жоохон залуудаа ороод ирсэн. Эмээ одоо өөр машин зүчээр би машины хамгийн өгшин болчиход байна л да. Эмээ одоо насны дундаж одоо хаваа явчих юм аа. Ямар аим. За цайлцгаа цайлцгаа. Хуртаа бороотой сайхан ялж шүү хөөе. Яг овтаа уурнаарч гэдэг. Чоны бороо наарч гэдэг.
За ойлгочихгүй дөө. За. Сайхан бороо орчихсон. Одоо нар гарч байгаа юм шигтэй. Аа, намтай хүн нарнаар. Ясарм байгаа таа нэрсэн гэж. Чулуутын авцал дээр ирлээ. Болгоомжтой өрөө, унава. Гоё юм бэ. Ийм гоё газар ингээ хог хай явчихдаг. Ямар муухай хөөс. Хогоо аваа явж чадахгүй бол манай хавцал дахиж битэн ирээрэй мэдөө. За битэд явсаар гоо гэрхийн цагаан нуурын дээр хонох газар ирлээ. Сто гоё газар ирлээ хараа. Нар мар гэрэл мэрэл бүр яг гоё таарч шүү. Йой. Гоё газар байна тийм ээ. Асарха. Тэр манай гэр гисэн. Тэгээс ухаан тавтан нүтг дуудан Өдөр нотох цаг тусамж бүхний бодог дуудан Урсах бол мөрөн тав хэрэ долоо залан Урд зам зуур айн дүхөх тусам дүнийг салан Алтан дарны дур амгалтан тайв хөдөө Та сайхан амарсан уу юм бэ? Сайхан амарсан. За яма яма. Янц юм байна. Агаар, кофе алж штий ялч. На өнөөдөр цөмөрө яахгүй. Эндээ жоохон унжиж байжгаад өнөөдөр тосон цэнгэл эмээгийн хамаатнууд байгаа. Тийш очих юм гисэн. Ямар ч зэгт аяллаа цааш нүргэжлүүлнэ. Энэ хүмүүс ийзээ босох гэтна. Хацка хайчихж байгаа. За манах сэрцгэж. Ой. Я. Асга хийцэн үү? Зя, тумааны хоол ундыг идэвлчихэл. Хөдлөй доо цааш идэвлэ. Йоху. Яви. Чи сая юу харсан бэ? Чичи гом. Чичи гом гом тийм дээ. Зя, ачанда бүгдий. Ачанда. Ача мастер чиг сонссон уу? Тэр чин бий байна. Аахта. Хацка, хацка. Хацкаш. Eating lollipop. Telling lies. No, papa. Open your mouth. Энэ бүр амар сонир үнтэй таарлаа хүмүүсчтэй. Би та бүдэр мэдчихлээ. Хүүе, найруулагчаа. Юу хийж яваа юм бэ? Заяа тийм дээ савтай гэдэг. За. Утсаа утсаа тий. За. Манай аялли баг өргөцсөн шүү. Ийм машинтай хүмүүс нэмэгдсэн шүү замаас. Үе яга өлчөд таарсан. Тэр манайх ингээл цайлал. Энэ таацгагийн мантаг хийх гэж байна. Ами мата хамгийн гоё нь төххгүй. Гаштатар гатгаа хийдэг төсөө. Оо, тийм ч лайтай тасаа байхгүй. Тэр нэг гомбогийн бацаа бит бацаа хэрэг ирсэн шүү дээ, тийм үү? Тийм. Бисэн тайлц. Ямаа санхны ихтэй тэр хойноо амбал уу энийг мэдэхгүй байсан. Аа. Найз удаа.
Аппа нөө тоглож байна. Тэгээ энэ хэдл жаргалтай байд ер нь тгээ болоо доо болоо. Мань мэд явах те. Хорхитоо. Аяллийн туршид утсан оролдох боломж ерөөсө гараагүй. Жоох ч гэсэн оролдоо давдаа. Би ч гэсэн надад ингэж гоё тухтай хөвтөх боломж нэх олдоогүй. Жоох хөвтөө давъя да. Манай хоёр төврийн тэлгүй хийж байгаа. Ой мий. Яан дээр яа. Илгий сорсолноо. Я хэвчээ. Хэрэгс руугаа явна. Амарцгаа. Өглөө нэмээд амтрал. Атмаа дуудаж. Босс. Яасан бэ юм бэ? Зүгөөд гараа яв чи. Би яасан бэ юм бэ? Өглөөний мэдлэл гэсэн штэ. Өрмөд хөө. Өр мэднэ гэдэг. Эхлээд гэдэг энийг гэдэг. Энэ их гоё харагдаад байна. Гэтэ өглөө усаад ирэнгүүт энэ арай үйлчлэгээтэй юу гоё юу? Үнэр мүнэр нь амар гоё юм шүү. Ийм шоу та мөн хийг болж байна. Миний тагласан гэр нь одоо чулуу тавилаа. Энэ гоё. Үйг сайхан. Янз. Наа ч өстө гоё. Тэр чигээр уурах штэ одоо сүүлч нэ. Тэр чигээр уурах. Тэр их нэг сүүл өгч хөө. Би одоо мөн ядуураад буцаад амаараа штэ. Би хосолч байна аа. Явах уу минийхөө? Хм цааш явах уу? Явах уу Ацка? Явах уу? За юу ийтэ. Тас зэрэг цайхан сатлаа. Одоо хэрэгс руу хөдлөе та хөдлөе. Ой. За баяр та. Я хамаатны сатнад салах хэсэг хөө юм чи шүү. За баяр та. Сайн суудгаж гараа. Дараа ирнэ. Сэтгэл дотрыг ариусан халуун нутагм Айлын тэмдэглэл үржил байна. Бид нар одоо Завхан аймгийн Нөмрөг суманд явж байна. Тийм ээ. Энд зогсох юм уу? Нөмрөгт үү? Аа. Зогсохгүй, зогсохгүй, зогсохгүй. Аа, цаа цаа уучлаарай. Гэс бантан зураат. Хүмүүсийг цайлж явах хооронд Хацкагийн цайг бэлтгэхгүй болохгүй шүү. Сайн байна уу? Тогооч бас жолооч байна. Аялал үргэлжилсээр. Хэрэгс нор мөн үү? Мөн шүү дээ. Энд зогсох юм уу? Хөө энд зогсохгүй. Хэрэгс дурч амар том багхгүй юу? Аа. Одоо өшөө нилээ цаашаа явж байгаа. Тэр амралтанд очиж шүү дээ. За ингээд. Ирлээ дээ. Энд бари нор биш далай юм шүү. За тийм ээ далай далай минь. Далай ирэг дээр амран заа юу? Хацка малгай гомсороо. Тийм ингээд.
зэрсэн газар ирдэтэй. Эндээ нэг хоёр хоног сайхан амарчаал. Тэгээ буцсан да. Битэд нуур авлаа. Явч нуурын толлоо. Имэ нуур ямар байна? Гоё юу? Ялцад нүд харж болохгүй байна уу? Ямар он бургуцаан гоё юм аа? Гого юу хачка? Гого тий хараа. Йоо янзэ. За сайхан олцохоор бүтээрээ. Өглөөний минь амьдрал. Нэг тусагчд явчихв. Ивцэрцэн. Үлдсэн хүмүүс нь унтчихээ. Сайхан байна. Өнөөдөр энэ дэрс ингээд жоохон жаргаат. Кофе уугаад, гадаа суугаад, ном уншаад, нуур хараад жоохон жаргая та тий. Та хэдэн цаг туссан? Өглөөдөн 5:30 үед л уснаа. Аа зү зү. Тэгээ тэнд чи суусан юм. Тэггүй яах вэ? Ийм сайхан байх чи унтаа тэгж хийдэг. Амтэн гэж байх уу? Тийш дээ нэрэ тий. Тийм штэ гин чи л өөр унтаад байсан байсан. Би ихтэй бас харьцангуй ирцэрлээ штэ зарим хүмүүсийг бодвол. Тийм. Энэ одоо 7:30 л болчих штэ. Энд харагч гин үү? Нөтгөө өөрөөр хардаг. Нөгөө могоо чи энд харагч гин хар да. Ой байна штэ. Тийм биш штэ. Жижигхэн могоон зулцсан. Тийм байна. Могоон зулцсан штэ. Тий. Гоё. Ирцэрээ димит тамт байсан бол могоо арах байсан штэ. Эмигийн зургийг гоё дарж өгөөрэ. Чи өөрөө гоё дарамт үү? Аа, заа, заа. За, за, валрлаа, загнуул атглаа шүү. Аа, эмээ тэр зурга үзэж байна та. Гоё гарч уу эмээ? Би гоё хүн юм шиг гоё гараа шүү. Аа. Цаг сарсан. Хаа нэ? Оо, жараа ханад байна уу? За, тийш байла. Аа нин цогт нэг жоохон ном уншаад тий заяо. Ава. Нор гоё шүү. Look at this conversation. Squeak squeak. Look at that desert rain frog. Squeak. Squeaking viral sensation. Хай. Та хомбла. Чи тийм нэг төр шин багш шиг аа. Хай болохгүй юу? Аа? Болохгүй юу? Орох юм уу? Орох. Гоё шүү дээ. Заа тоо дан. Хай. Аа нээд ирсэн биш. За. За сайхан уулдар баяр. Сайхан уулдар биш. Уулд ээ. За тий. Сайхан уулдараа. Яадгийн ой. Бас нээцүүд. Увсад ирсэн чинь увсын найзууд ирээд шүү. Гэхдээ увсын найзууд Улаанбаатарс ирсэн те. Эц үтсэн гоё юм аа. Гарах гээд байна. Тэ байна уу? Амар гарах гээд байна. Бид хэд гоё зураг даруултаа. Болч уу? Жийш тий. Одоо аяша. Шадан багаруулаад тэнгэрийн их орвол мэдээ.
Шатава гар удаа тэнгэрээ. Баахан зураг дарасан амжилттай болоод тийм. Баага. Болж байна. Болж байна. Үнийг дөрвөн мөчөнд бас жоохон. За. Үнийг хөл байхгүй. Эдгээр анх. Анхаа утгаар төрөв. Чи жоох ингээд өгсчэл би яваа бай. Болсон. Ай зурга хулмын гээд. За зогсооч. Харагч л. Тэ хари. Болсон юм уу? Болсон гэж. Аа за за за. Энэ хэрэгтэй дээд доод энэ. За за за. Шал шал тэнгэрийнх нь харьцаа таарч юу? Асуудлаа пропорцод юм дээр тулчих. За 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 за. Них амар төлөгдөөгүй юм шүү. Гайгүй юм шүү. Миний гоо сайхан надаас илүү анхаарч байна. Дид. Дид. Дидид. Пасхо. Нав. Нав. Юу хөшөөр хийж байгаа юм бэ хоёр агч? Захиалгу. Манайх захиалж болох уу? Тэхүү. Нэрээ захиа замдаа аваа явчихлаа та. Зя өнөөдөр бол хэдүүлээ буцнаа. Тий, хоёр хоног сайхан байлаа. Өнөөдөр тэгээд ирсэн замаар цорсон дугаад болоод буцсан та. Замдаа хуушуур айтэд. Аа, стоп хоёо. Сайхан болдоор байна. Чи уур гэх үү? Идэн штэ, одоо идэн штэ. За идчих идчих идчих. Сайхан олцохоор хүмүүс ээ. Я тонд чинь хол зам дуулах учраас сайн их хэрэгтэй. Уурн өстө юм ли. За явах уу Ацка? Явъя. Чи гого сандал дээрээ сууж байгаа юм уу? За явъя да. Харгас дээр сайхан байлаа. Уцсан доор ээ тоо. За баяртай. За завхан утагт ингэ замаас гарч байгаа. Цайлж байна. Амралтны баяраа хич хийж гисэн юм шиг. За хацка болов бас бодтой байна. Явж гүч чин доо. Аялал дуусах болоогүй шүү. Я явсаар ба тосон цэнгэлд ирсэн шүү. Тосон цэнгэл дээр л кофе чанаа л байж. Тэгсэн чи энд нэг хүн байна хараа. Аа сайн байна уу? За сайн сайн байна. Аа за юу гэж яваа хүн бэ? Сайн явж байна уу? Сайн явж байна аа сайн явж байна. Бас айлхан тэгэл ингээд айлд цугаалх гээд явчихна. Завхнаар нэг тойрч байгаа дараа ингээд байсан чи. Завхнаар нь буцах ажилтай болоо тэгээд буцах замд хомитой бас яг тосон цэнгэл таарч таарлаа. Таарлаа. Тий. Заяаны найз зам дээр тий. Тэр яг л багийг саарлаа. Эмээ ясан зургтаа санчч юу? Зургтаа санцсан байна уу та? Аа за. За за за. За бууз итгэх бууз итгэх бууз итгэх. Бууз дээр. Сайхан бууз. Баярлалаа их хэвчээ. За тэр. Баа. Хотод уулзъя. За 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 за. Хомитойгоо тосонд уулздаг бас тавлын юм ба. За за хэдүүл одоо ингэсгээд бас цаашаа хөдлөё да. Ава. Хайрхан руу ирж гэнэ үү? Одоо хайрхан тавнаа. Бүрт харагдчих шиг байна. Ацка дуулаарай. Манай тойлоо тоглоё. Очсон тоглоом бие шүү. Тэгээ цаашаа гарах юм ядарч гэнэ үү? Ядарч гэнэ. За ингэсгийж байгаа. Жохон төгч байгаа амгаа заяа. Үсэж гинөө. Маа цөө. Цөө карвалдаг байгаа мэдэн штэ. Ава. Энд харгам уу? Угүй харангад уу? Угүй жохон цааш өвчих үү? За. Араар орчих л та тэхүү. За. Жохон төгч.
одоо юу ийдэ та? Цөөв. За яа чи мургуч аа? Энд амрвал болж гин үү? Аха. За за танд нийцчихвэл яам бай та. Энд амрвал болж гин үү хацка? Энд пай гэж. Аа, пай гэсэн байна уу? Та миний хүн бууччих. Хүба. За. За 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 бид хэд ингэж явсаар байгаа. Өөр ханга хар хоринд ирлээ. Тэгээ эндээ хамарч хоноод маргааш хот руугаа буцсан да. За ер нь тэгээд аялын тэмдэглэлээ бас энэ хүргээд өндөрлөе дөө. Аялын тэмдэглэлээ дуусгачихгүй боож. Бүх юм цаг хугацаатай, бүх юм дуусгах хэрэгтэй. Тэгэхээр аялын тэмдэглэлээ энэ хүргээд дуусгая. Аялын тэмдэглэлд таатай байсан бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн аялын тэмдэглэлээр эргээд болцгаая. Бабай.